Сайн байцгаана амид өгчүүдээ. Энэ өглөөний мэндийг хүргэе. Хамтдаа өргөлөлөн эзний үгээр судалж бас эзний үгээр хамтаа алхацгаая. Залбираа бүгдээрээ. Харин эзэм таньд баярлалаа энэ өглөөний төлөө. Та бидэнд зүрхэнд минь шинэ нэчлэлтийг, шинэ үгийг өгч байгаа талархъя. Таны гайхалтай үг бидний амьдралд өнөхөр бас амьдрах болтугай. Таны үгээр бид амьдарч, таны үгээр бид өнөхөр бас амьсгалаа татвлаарай. Есүсийн нэрээр залбирч байна. Амен. Матай номын 5 дугаар бүлэг. Тэгээ 5 дугаар бүлэг одоо ярихаас өмнө би тав хүндээ жоохон тайлбарлая. Юу гэхээр Матай ном маань өөрөө маш их одоо 5 дугаар бүлэг ялангуяа маш их агуулгатай учраас өнөөдөр би зөвхөн одоо нэг ишдийг ярих болно. Тэгээд цаашдаа та бүгдээс өөртөө тийм амьдралаараа судлаасай, суралцаасай гэж хүсэж байна. Тэгээ би 1-р ишлээс 3-р ишлээ уншиж байгаа. Тэгээ 3-р ишлээ бүгд хамтаа суралцъя. Есүс түмэн олныг хараад уулууд гарan суухад шанарын түн дээр ирлээ. Тэр амнэн тетэнд сургамжилж хэлэхдээ сүнсэндээ ядуус ирэлтэе. Тэнгэрийн хаарсал тэдний хамаа гэж байна. Амен. Есүс 5 дугаар бүлгээс эхлүүлээд өөрийнхөө одоо яг сургаал номлоо эхэлж байгаа. Түүний сургаал номлол үе олноор хүмүүс ирж сонсож байсан. Яагаад гэвэл түүний уулан дээр сургаал 1-р мэтэж хамгийн алдартай сургаалуудын нэг. А гэхдээ түүнээс өмнө ийм сургаалууд байгаагүй гоо. Яаж одоо ийм юр бүсэн сургаал энэ хүн заагаад байгаа юм бэ гэсэн тийм одоо хүмүүсийн дотор одоо асуулт маш их тулгарсан. Тэгээд түүний зааж байгаа энэ зүйл нь тийм яг жинхэнэ бурхнаас юм уу? Бурхнаас муу юм бол бид нар сонсохтой шүү дээ гэсэн тийм одоо асуулт тэдний дотор байсан учраас одоо түүний дагаж явж байгаа. Есүсийн одоо сургаал 5 дугаар бүлээс хэлдэг. Тэрнээс өмнө бол Есүсийн тийм ээ өөрөө бэлдэж байгаа түүний хүүхэд нас түүний одоо ураг гэдэг явагдаж штэ. Яг 5 дугаар бүлгээс Есүс одоо өөрөө сургаалаа зааж гисэн. Тэгээ түүний хамгийн ихний сургаал. Сургаалын бүр хамгийн ихний ингээд одоо ярьж байгаа зүйл нь юу гэхээр Тэнгэрийн хаачлын тухай. Сүнсэндээ ядуус ирүүлтэе. Тэнгэрийн хаачлал тэдний хамгаа гэж хэлж байгаа зүг. Есүсийн заасан хамгийн анхны сургаал бас хамгийн анхны одоо гол ойлголтын нэр гэсэн. Есүс өөрийнхөө тэр одоо тий зориг энэ яри хэлээд нь штэ тэрээр тэнгэрийн хаан шиг тунгалах гээд ирсэн. Тэгт яг хамгийн гол юм ярьж байна. Тэгэхэд эвнийг хүлээж авах хэрэгтэй хүмүүс нь ямар байх хэрэгтэй вэ гэхээр сүнсэндээ ядуу хүмүүс байх хэрэгтэй гэж. Тэгэхээр сүнсний ядуу хүмүүс гэдэг тухай бүгдээр энэ дэр илүү одоо гол ач холбогдолч ярилцъя. Тэгэхээр сүнсэндээ ядуу гэдэг нь та юу гэж бодож байна яг? Дотор бодоод үзгүй юу? Ядуу байх хэрэг өнөөдөр бидний хувьд одоо тий ядуу хүн баян хүн ямар байдаг тухай бодож болох юм тий. Юунд найдаж байгааар бас ярьж болох юм. Амьд үс чуулган дээр одоо чөлөөлтийн үндэс сургуулийн дээр ингээ заадаг швэ тий. Юу гэхээр хүн бол тийм ээ махан биед оршдог сэтгэл санаатай оюун бодолтой сүнс юм гэж байгаа. Тэгэхээр би сүнс бас сэтгэл санаа оюун бодол тэгээд махан бие гэсэн гурван хэсгээс би бүрдэж байна. Тэнгүүд энэ болгон өөр нэгсэн хэрэгцээтэй гэдэг тухай хардаг тий. Тэгэхээр сүнсний хэрэгцээ гэж юу юм бэ? Сүнсний хэрэгцээг бид мэдчихвэж тэнд нэг баян ядуунд хоёр жад болно шүү дээ. Тэгэхгүй бол нэг бидний өнөөдрийн одоо махан биеийн ч юм уу одоо нийгэм дээр байгаа бидний өөртөө ядуу ч юм уу баяны тухай ярахаар энэ ч өөр болчихно лөө. Ягаад гэвэл би ядуу гэдэг маань өөрөө мөнгөөр хэмжэн эсвэл таньдгийн хүрээгээр эсвэл өөрийнхөө одоо юу гэх чадвараа ч юм уу эрх мөдлөөр би хэмжиж чинь гэсэн үг. Эсвэл одоо сэтгэл санаанда би бас баян ядуу гэж болно шүү дээ. Би одоо өөр гэсэн үг. Харин сүнсэн дотроо ядуу байна гэж яг юу гэсэн юм бэ? Гэдэг нь эзнийг хүлээж авах тухай ярьж байгаа юм. Энэ сүнсний хэрэгцээ бол мэдээж одоо яг юу вэ гэхээр эзний үг. Бурхан өөрөө. Тэгээ түнрө хана залбирах залбирал. Магтаал ч юм уу те. Энэ бол яг сүнсний хэрэгцээ гэдэг. Бид нэг ихэд одоо сүүлийн үед ялангуяа нэг коронавирус гарснаас хойш яг энэ сүнсний хэрэгцээ ингээд одоо итгэвч хүмүүс маш их ингээд мэдэрч байгаа да. Нэг сүмдэр бид нар ирж ингээд өөрөө одоо долоон болгон дүүргэддэг байсан чинь тийм байхгүй болчих ингээд өөр ин ирэхгүй ингээд магчмаар сангадаа ганцаараа нэг чанга дуулчмаар сангадаа те ганцаараа нэг ингээд сайхан одоо эзний үг ингээд тунхалчмаар сангадаа байгаа шүү дээ. Шалтгаан юу гэхээр бид нар өнөөдөр ингээд хэрэгцээ маань ингээд хангахгүй байгаа гэхээр өөр ирэхгүй тэрийг хайгаад гэлж байгаа байхгүй. Тэгэхээр яг энэ сүнсний хэрэгцээнийг хоёрч асуу. Бид нар өнөөдөр сүнсэндээ бурхныг одоо те 90 хайсан хүмүүсийг ядуу хүмүүс гэж хэлж байна асуу. Сүнсэнд ядуу байх нь гэдэг бол мэдээж эзнэр дутгах тухай нэгдвэс ярьж байна. Хоёрдугаар эзнийг би одоо 90 хайх тухай ярьж байгаа. Надад байхгүй шүү дээ.
би үүнийг эрен хайх ёстой юм аа. Би энийг олох ёстой гэдэг тийм одоо эрен хайлт хийж байгаа юм. Одоо бурхныг улам илүү ингээд мэддэг тоолондоо би ямар их тийм ээ сул дорой ядуу хүн бэ гэдэг мэддэг штеп. Бурхны ариуныг мэддэг тусам, бурхны ямар гайхалтайг мэддэг тусам, бурхны төлөвлөгөө мэддэг тусам, бурхны тийм ээ одоо бүтээлүүдийг мэддэг тусам би ямар өчөөхөн бэ? Би ямар сул дорой гэдэг мэддэг штеп. Энэ юу гэхээр би сүнсэндээ ядуу болоод байгаа юм. Сүнсэндээ би ядуурх тусмаа л эзнийг ирэх хайна гэсэн үг. Тэгэхээр өөрийгөө улам илүү мэддэг тусмаа одоо эзнийг улам бэлэн мэддэг тусмаа яаж нөхөр сүнсэндээ би ядуу болчихдаг гэсэн үг. Дараа болчихдаг гэсэн үг. Есүсийн Тэнгэр хаан чилэгэл тунхуулж ирсэн ба. Та сүнсэндээ ядуу байгаарай. Өөр юмөр битгий өөрийгөө дүүргээрэй. Өөртөө бас битгий их найдаарай. Харин эзэн л орон зайн гаргаж байгаа. Энэ сүнсний хэрэгцээ маань Есүсээр л дүүргэж явах ёстой. Ариун сүнсээр л дүүргэж явах ёстой юм а гэсэн үг. Амен. Тэгэд эзэн биднийг энэ яг энэ үед жинхнээс тэ одоо жинхэн тэр ерөөлдөд өрөж бидний амьдралд Тэнгэрийн хаанчлыг болгож ирнэ гэсэн үг. Амен. Бүгд хамтдаа залбирцгаая. Юр бус эзэм тандаа баярлаа. Та биднийг өнөөдөр бас сүнс дотроо ядуу байх тухай, сүнс дотроо үнэхээр таныг ирэн хайх тухай бидэн заасан баярлаа. Тэмээ эзэм минь үнэхээр таны Тэнгэрийн хаанчлал бид нар байж Тэнгэрийн хаанчлыг өвж яхаан тулд өнөөдөр эзэм минь бид үнэхээр өөрсдийгөө таны ариун үн чанарын өмнө ямар сул дорой бай, ямар өчүүхэн бэ гэдэг бид мэддэг. Тэмээ эзэм минь үнэхээр бид сүнс дотор ядуу гэдэг өдр болгон тунхаглаж бас өдр болгон таныгаа ирэн хайхыг хүсэж байгаа эзэм минь. Бид өдр болгон танай дүүр өгдмээр байна. Яг л тэр цангасан бух шиг өдр болгон бид таныг үнэхээр ирэн хаймаар байна. Өдөр болгон би танаас ундаалмаар нээсэн мэнэ. Ингэж үйж би сүнс төр ядуу байх юм айсан. Тэгээ нөхөр үнийг бидний ойлгуулсан баярлаа. Тэгсэн та бидний амьдралаа дамжуулан алдарч болтугай. Есүсийн нэрээр гож байна. Амен.